Сайн капturing гэдэг шилжүүлэн төлөвлөсөн мэдээлэл. Миний ярих шилжүүлэх юм шилжүүлсэн эрхтэй судалгаа ерөнхийдөө ярина. За, ерөнхийдөө энэ сэдвийн хүрээнд би бичсэн судалгааны судалгаас зөвлөсөн байдаг. Судалгааны зүүн зүүн за шилжүүлэх юм системийн ерөнхийдөө зөвлөх зөвлөсөн дараалал ярина. За, жишээ нь одоо нийгмийн хэрэгцээ хэлэн хөгжил зөвлөлт хийсэн байна. Тэгээ ойлгоод өгөх би харилцаа тийм. За, энэ хэрэгцээнүүдийн одоо бишин бол бишээ хэлэх бишин бол ерөнхийдөө зөвхөн тэгвэл хэрэгцээ хэрэгтэй болж байна. За, энэ хэрэгцээ туслах систем одоо сургуулийн мэдээллийг оюутны 24 шийдвэр энүүгээрээ дамжуулаад багшийн хичээл хийнэ. За, тэгээд шинжлэх мэдлэг хичээл сургуулийн хичээл боломжтой болох гэж байна. За, ийм хүн бол зөвхөн сургууль биш. Сэтгэлийн харилцааны асуудлуудыг зөвлөлөө. Тэгээд үүний үр харилцааг илүү болгоход шинжлэх шийдэл бий болгоно гэж үзэж байна. За, энэхүү судалгааны гол зорилго нь бишүүрийн оюутнуудын хэрэгцээнд нийцсэн тухайн хичээлийн хангалттай тайлбарлах. Тухайн сэтгэлийн бишүүр үзүүлж чадах боломж хэрэгтэй. За, дээрс нь төлөв хэлбэрийн мэдээллийг танд дамжуулж чадах юм гол шинжлэх судалгаа. Тэгээд тэрнийх нь үндсээр явах. Хэрэгцээ юу вэ? За, энэ сэдвийг бүрэн зөвлөсөн шинжлэх бүх шаардлага шинжлэх зөвлөгдөж ирсэн. За, шинжлэх боловсролын чанар ерөнхийдөө эерэг нөлөөж үзэж байгаа. Энэ үеийн үстэй энэ харилцаа. Тэгээд Монгол олон улсын энэ талын хөгжүүлэлтэн дээр тэгээд судалгаа хийсэн ихтэй үргэлж яригдж байгаа. Аргачлал үнцэн хэрэглэгчийн мэдээллийн судалгаа буюу хэвлэл оюут цэцэг биш болохоор үнэн чухал бас ирээдүйд хэрэглэгч шиг хүлээлт хийлгүүлэх шинжлэх хэвлэл эрх хэрэгцээ судалгаа байгаа. Энэ судалгаа шинжлэх хэвлэл оюут чанаруудыг харилцаа харьцах асуудал тухайн тусгаас хүлээж авах хүлээлтүүд бүрэн хүлээлт судалгаа өндөрлөх. Шинжлэх хэвлэл гол зорилго нь шинэ өдөр тутмын шинэ төлөөлөл 21 харилцан гол гол зорилгоо биелүүлэх ямар ч хэлний хувийн асуудлууд илүү сургуулийн ашиг нийгмийн асуудал тэгэхээр бид нар эрхийн асуудал эцэг асуудлуудыг билээ. Тийм л үр зорилго Монголын ямар сервис дээр шалгалтын бэлдэх замчлан бэлдэх зэрэг даалгавар жишээ хаан хичээлийг үрээ ажиллаж байгаа. За, хоёр шалгалтын мэдээлэл шинэ Мундаг зорилготой шийдвэр. За, англи судалгааны үсгийн үр дүн ямар үргэлжлэлтэй байх вэ? Тэр бас оюутантай харилцах шаардлагуудыг хэсэг одоо ямар зүйлсүүдээр ярилцах шаардлага хичээлийн талаар биш, бусад чиглэлтэй. За, дээрээс нь судалтай албатай холбоотой асуудлуудаар харилцах байх юм гэдэг тухай судалгаа хийсэн. За, ерөнхийдөө бидний үндсэн судалгааны үр судалтай холбоотой чиглэлээр чанарч байна. Суралцах уран буюу сэдвийн тухай мэдэн байна. Суралцах чиглэл тухай мэдээлэл. Суралцах экспериментуудыг одоо бүтэмжтэй хүргэдэг байх. За, багшийн дэвшиг, бүтэн хөтөлбөрийн чанарын. За, техникийн боломжтой хүний хөгжил, хичээлийн агуулга сэдвүүдээр ерөнхийдөө хамгийн салаа гэсэн байгаа. За, энэс өмнө ерөнхийдөө багш юм байна. Багш цаг гэдэг. Тэгээд дээр за хариултын шугам шугай мэдээлэл өгдөг. Дээрээс нь тэр одоо жавс гэдэг үзүүлсэн байх. За, ирээдүйд тэгэхээр суурьсан илүү гол систем. Үнэхээр суурьсан гэхээр ерөнхийдөө интернетээс одоо мэдээлэл яаж биш файл шинжилгээ технологи хичээл дахиад сэдвийн хүрээ хөшөө өгсөн мэдээлэл одоо сэдвийн хүрээ авч сурч авч тийм аавал интернет зах өөрсдөө яах нь хичээл яах нь агуулгыг сурах тэгж хичээл. За, энэ шүүслийн маань гурван ерөнхий бүтэн залуу гурван дахь хичээл тусдаа багш оюутнуудтай авах ажил. За, үйлчлэгнээсээ сурчиж өөрийгөө хөгжүүлэх хэрэгтэй. За, багшийн хэсэг дээр бол төсөлтэй одоо өөрийнхөө хичээл ашиглаж байгаа. Өөрийн хичээл амжсан санагдаж өөрийн хичээлүүдийг нэмж өгдөг. Тухайн агуулгын түгээд их нөхцөлж одоо хөгжүүлэх шиг боломж. Хэсэг биш. Оюутны хэсгийн бол тухайн оюутны чиглэл бүрдээ бас юм гэдэг. Тухайн гидрон болгоны хэсэг болохоор тэр хэсэг дээр гидрон болгоны сурсан үйлдэлээр дүүшин мэдээллийг дагаад сайжруулах гэдэг явуулж. За, сургалтын албаны ажлын хэсгээр юм тусаад төрлийн тусгай хийдэг хэсэг байдаг. Ерөнхийдөө шинэ өөрчлөлт багш оюутны хоорондын харилцааны гэдэг хэрэгтэй асуудал бас эзэрдэг. За, өөр юм төсөлтэй ахны ажил асуудлуудыг хариулж байгаа хэсгийг чиглэлээр байгаа. За, тэгээд хэсгээ сайжруулах хэрэгтэй ажил байгаа хийсэн. За, судалгааны явцад бид хэд бас хэвэн сэтгэл зүйн хөгжүүлэлт. За, ерөнхийдөө эхний бидний хөгжүүлэлтийн чиглэл судалгааны өмнө хийж явж чинь. Ерөнхийдөө яриа тэднэр сэтгэл хөдлөлтийг илэрхийлэх хэрэгтэй. За, дээрс нь чиглэл. Тэгэхээр энэ дээр яриа Монгол хэлээр гэсэн шиг. За, тэгээд дуу гэсэн. Тийсэн. За, тэгээд гурван одоо байх нэрийг чимээ. За, энэ дээр бас сэтгэл хөдлөсөн хийсэн. Тагнсан цаа шээ. Сэтгэл хөдлөлийг сэтгэл илэрхийлэх чинь явдал буюу одоо сэтгэл хөдлөлтөө эсвэл харилцаж байгаа зүйлээ. За, компьютертэй үед өссөн боловсруулсан хичээл байсан. Ойлгоогүй зүйлсээ зөвхөн. За, мөсгөл гэхээр ихэс амартай гэсэн. За, тэгээд энэхүү загвар шинэ сажила одоо энэ судалгааны хамт шинэ чиглэлээр харилцдаг. Дээрс нь шүүрийн хичээлийг агуулдаг судалгаа хийж байна. Зориулаад тусгай сургууль. За, хэлцүүлэг дээр бол ерөнхийдөө бид хөгжлөөр орчин цагийн түвшин байх нэг тодорхой байх жишээ байх асуудал дээр хэлж өгсөн. За, гэвч түвшин цагийн байшин тань юу хэлээд гэсэн. Санасан гоё. Ерөнхийдөө чатаар бичиж харилцаж байгаа сайн гэдгийг илүү дагарчсан. Харилцах чадвар тийм ээ. Тамирсан одоо сэтгэл хөдлөлтэй байх гэдэг дээр бол их хичээл төгсгөө байсан. Тэгэхээр ойлон бата бишрэлээс илүүтэй харилцаа, за, дээр шиг жишээ шугам байх юм л байна гэж үзэж байна. Харилцааны үйл юм аа ерөнхийдөө бид баярыг хүлээх асуудал гэсэн. Тавьтай байх хэрэгтэй. Одоо шугам харилцах зүйлийг шатсан харилцах чиглэлээр бол асуудал нийгмийн асуудал орчуулсан. Нийтдээ нэгсэн. Энэ бол ойлгомжтой зүйлээ асуудал чам чиглэл шигээд өгч хүлээх гэдгийг ойлгомжтой. Тэгэхээр бусдаа ойр харилцаа гэсэн. Хэлсэн. За, тэгээ ерөнхийдөө бол зөвхөн хичээл байна. Тэр биш мэдээлэл биш зөвхөн тэгэхээр харилцаа босгоод байдаг. За, тэгээд тусгай нөгөө хэрэгцээ хийсэн хэдий тэрээсээ харилцаж идэг. Тэгээд төлөв хэл дээрээ ажиллах. За, цаашдаа бид нар бол одоо энэ билүү хүлээх чиглэлтэй яг юм цаг цаашаа гэдэг бас цаашаа функц самбасан байх хэрэгтэй гэдэг тал дээр нэг юм гэсэн. Тэгээд нэг